газар нутгийн үйлдвэрийг ер нь болж игвэл хугацаанд нь оруулах тал дээр алдсан хугацаа нөхч ажиллаж байна. Чадахлын үед бол 2 жил орчим хугацаа алдсан. Тээвэр татан авалт нөгөө барилга байгууллалт дэд үтсийн ажлууд гээд өнөөдрийн байдлаар нефтийн үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил үндсэндээ нэг 30 гаруй хувьтай явчихсан. Энэ ажлыг бол одоо эхний шатны ажил хийгдсэн одоо 2 дахь 3 дахь шатны гүйцэтгэж сонгон шалгуулах ажлууд нэгдэж явж байгаа. Эхний одоо тэр орчмын далайн тээвэр $20,000 байсан бол одоо 5 дахин нэмэгдлээ гэдэг юм асуулт тавьж байгаа. Тэгэхээр үүнээс үүдээ зарим нэг төсөв төртөг нэмэгдэх юм шаардлага байна гэж байгаа учраас одоо сая одоо энтхийн засгийн газар, экспорт импорт банк, за тэгээ зөвлөх үйлчилгээ үзүүлж байгаа энтхийн компани, манай уул уурхаан яам ологдох байгууллагууд энэ тал дээр хоёр талаас одоо яриа хэлцээ хийгээд явж байгаа. Хамгийн бага зардлаар, хамгийн одоо өндөр хэмнэлттэйгээр, хамгийн богино хугацаанд энэ үйлдвэрийг ашиглалтанд оруулахад хоёр тал бүх хүчин чармайлтаа гаргаж одоо ажиллаж байгаа.